За бацгаана Keydrop-ын цуврал видеогоор эргээд уулзж байна. Тэгээ энэ удаагийн бичлэгэн дээр болонгоо бид нар Amulet гэдэг case авч байна. Энэ болгон 84 долларын үнэтэй шинэ M case-ний хамгийн үнэтэй хоёр дахь case нэ. Тэгээ энэ case дотор юу байдагтай танилцъя. Keydrop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader аар сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo code ыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л өөрчлөсөн skin ээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилц. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS promo code ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. За бичлэг болгоны өмнө зааж өгөх ёстой нэг зүйл байна. Тэр нь юу вэ гэхээр мэдээж яаж giveaway-д оролцох вэ? За giveaway-д оролцохын тулд тэгээд одоо wallet balance хэсэг дээр дарах юм бол депозит хийж байгаа шүү дээ. Энэ skin ийг ингээд би сонгоод орлоо гэж бодъё. Гэхдээ хамгийн гол нь чи яах вэ гэнгүүт энэ чи CTS гээд одоо манийхаа promo code ыг оруулаад apply дарах юм бол манийх нь promo code ингээд чи идэвхжүүлж байгаа байхгүй юу? Тэгээ одоо чи юу гэдгийг депозит хийлээ. Тэгээ депозит хийнгүүт 20% бонус болон 50 цент чамд одоо үнэгүй өгнө. За тэгээд орчингуут одоо депозит хийчлээ. За жишээ нь 10 доллар депозит хийлээ гэж бодъё. Тэнгүүт giveaway хэсэг рүүгээ ороод чи CDS гээд хайхад одоо ингээ миний бүх giveaway ингээд цуваад харагдчих байна. Тэнгүүт одоо 10 доллар депозит хийсэн тохиолдолд бүхэл бүтэн 30 хоногийн турш одоо 10 доллароор хүртэлх одоо бүх giveaway чи үнэгүй орно гэсэн үг. Жишээ нь одоо энэ giveaway рүү ингээд би join дараад орж байгаа гэсэн үг. Би өнөөдөр депозит хийгээгүй ч гэсэн одоо өмнө депозит хийсэн болохоор бүү ингээд giveaway-д орчиж байгаа гэсэн. А кодоо идэвхжүүлээгүй байж тэгээд одоо манийхаа giveaway-с нэг юм хүлээх угаасаа ямар ч боломжгүй гэсэн үг. Тэгээ яг одоогийн байдлаар бол 30 мянган долларын giveaway байна. Окей, бичлэгэнд орцгооё. За Amulet case. Хамгийн үнэтэй юм нь болохоор Karambit, Butterfly, Gamma Doppler Phase 1, Specialist Gloves Emerald Web, Factory new юм бах та энэ field test юм байна. Оо манийхан браузерыг шалгана утас муц дуугараад юу болоод байна. Хүн Чапи мапи гэдэг хүний profile руу ороод байна. Мэн хаактуулаад нүг юу. За тэгээ M9 Gamma Doppler Fire Serpent байгаа юм байна. За энэ аймар гоё ногоон лоод байгаа case бүгдийг авч барсгаж байна. За 100-ыг зарлахад 8400 доллар болох юм байна. Манийхан баланс 14,300 таг хийж байгаа юм байна. Нэгээр дарахад 420 сая алдагдал 2 алдагдал 3 4 ашиг айгуу байна. 5. За BS бол одоо ингээл зогсож байгаа. 25 case задлсан. Вау. Тэгээ та нарын өмнөөс мань туршиж байгаа. 6 дахиад авалт байна уу? 7 8 Butterfly 9 Butterfly 10 Butterfly 11 Butterfly хутга 12 Butterfly 13 Come on 14 15 16 40 унах магадлалтай биш те 17 18 19 Butterfly. Оо стил утгатай 8400 9900 дайцгүй. За энэ унсан юмнаас шууд giveaway хийчих те. Хутга хийх үү, M4 хийх үү? Яг үнэндээ кукрийн илүү гоё санагдаад байна л да. AMG-ний кукри. 2 доллараар 469 орно. Бүүм. За харин Joker mode оор задлавал нэгийг задлахад 11,900 байна. 10-ыг л задалж чадсан. 2 1 нэгээр нөх үү? 1190 доллар. Come on. Butterfly. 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 Ингээл болж байгаа хөө болно. Одоо манай өмнөөс дурж өгч бол дарна. Мэн бол одоо больчихсон байгаа. Emerald Web, Emerald Web. Field tested, field tested. Энэ ч л больчихсон дээр зөв шүү чат. Oh my god. Тэгээс тав дахь нь. Дөрөв дэх нь Butterfly. Steal Jormungandr. Money back. Actually ашиг үстэй. Тав дахь нь тий ашиг байсан байна. I'm cooking. Emerald Dragon is good тарай. Emerald Dragon ч дажгүй үнэтэй те. Аа энэ field test энгийн юм байна. За 6 дахь нь. Come on. Jormungandr. Окей. Яа, жоох алдагдал юм байна. Долоотх нь. Come on. Lightning Strike. I think Lightning Strike is good. 900 money back. Бараг л money back. 200 доллар алдагдал. Хэддэх нь вэ? Ah, no, ice cold. За, 9 нь явсан. No. 10 дахь нь 11 900 доллар үрсэн. Oh my God. Oh my God. Хямдхан нь унасан. За яах. Oh my God. Ингээ комбогоор ингээ ивэд хийчих үү? Ингээ шаагаар. За ингээл комбогоор нэгээл үлдсэн 5000-ын та нар жижиг give хийж. That's crazy combo, man. Яг хоо хэдэр их үү? 11,785-ыг үржигдэх нь төгрөг хуваадаг нь 25. 1800 1889. Actually 2 доллар хийж дөө. I'm doing 2 доллар. 26-гаа тарчлаа. I hate this, man. За 1889 те 20 хүн цөөхөн ороод задардаг giveaway хийгэнгүүт ямар хэрэгэлзэж бай. Яг ч аймар их giveaway болохоор. Ой, тэгэхээр чи мэн одоо тоглох баланстай мó? А still цаанаа 10,000 тай байж. I'm cooking, I'm cooking. За case battle төрөвчлээ. Энэ аймар case. Би эндээс бүр аймар хожлоо. Хожсон дээрээ шууд том giveaway зарласан. Нээсэн 840 долларын case battle. Бидино, my old friend. Аймар тийм сэтгэл дуйг байна уу? Том giveaway хийсэн чи. Come on. Тэгээ өөрөө бас хожигдсон аймар том баланстай боллоо. Atheris хүн өссөн мэт. Factory new нь 31 юм уу? Өссөн байгаа байхгүй чи 10 хэдэн доллар л 12 моёр хавьцаа байсан баха. Come on, gold, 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 butterfly, butterfly, butterfly. Зүгээр задалж байхад butterfly унах магадлал аймар өндөр байсан. I want that. Come on. Hey. Зургуулаа нийлээ 60 case задалж байгаа шүү дээ, boys. Нийтдээ 120 case шүү дээ. Тэ. Авчи л та. Case battle ялагдсан. Айл ихтэй олигтой аваагүй. Би юм унагаагүй чи яа тийм. Энэ ямар skin бол? Green Energy. Би энэ харж байгаагүй skin байх. Энэ бодвол нөгөө шинэ нөгөө энгийн drop-ноос унадаг skin-үүдийн нэг л хальтаа. Come on. Gold, gold, gold. Butterfly. Яа, энэ ойрхон биш үү? Come on, give me that butterfly, man. Butterfly. Бөөнөр нийлээ 120 case задалж чинь boys. Groovy, Eva, Waffle, Sally, Foxy. Тэгсэн чинь Foxy нэ чи. Энэ Foxy ер нь лаа тийм биш үү те. Анзаарагдаад байхад энэ season ер нь Foxy аймар мундаг л байгаа санагдаад байна. Өмнөх бичлэгэн дээр илүү энэ Foxy надад бүр ингээд зүгээр энгийн case задалж байхдаа л хутга унагаагаад, бээлий унагаагаад байсан. Foxy бол миний нүдэнд бол өртөөл байгаа. За энэ case battle авчиж өгөө. Тэ. Энгийнээр задалсан чинь энэ case battle ууд ямар муу авч байна юу вэ? Хоёр талд 2400 2400 хийх ёстой шүү дээ. Jormungandr унагаалаа. А гэхдээ өмнөхийг бол хамаагүй дээр авлаа. За Joker модны case battle-ыг болгонууд яг л зээл аваад хоёр удаа 50%-аар. Яг талын зээлэл. Аа 49. За. I win. Tom. Okay, we got Tom. 60 case-ээс 10 butterfly байна уу? Аа, тийм аймар. Oh, Fire Serpent. Өнөөдөр гоё байна. Өнөөдөр байна угаасаа хожихгүй шүү. Сэрсэн өдөр байна. I'm feeling it. More. Fire Serpent болж байна. Гэхдээ ер нь л муу л унагаад байна даа. Аа, тэгсэн чинь болж байна, болж байна. Okay, 2M9, хоёр тал хоёулаа factory new. Butterfly. I told you I'm winning today. I'm winning today. More. Дахиад нэг. Оо, айл комбо гасан. Зүгээр. Butterfly манад унах нь бол хууль. Манад унана. Field test-ийг унагаачлаа. Fire Serpent унасан. Butterfly. Butterfly. 7000 долларын зөрүү. 6000 юм байна. No. Аймар ойрхон зөр хожигдлоо. Айл сайн авлаа. Бараг хоёр үржүүлчихлээ. Eva Groovy. Sally Scribe Cyber. Нэг харагч үздэггүй ботнууд одоо л өөрийгөө харуулах цаг. Хоёр butterfly унагаачихсан хүнтэй би найзлаа. Окей. Энд нэг Emerald Wave унаж байна. Ман бас унагаасан. Sally хоёр удаа унагаасан. Гэхдээ Wellborn унагаасан юм байна. M9 унасан, Fire Serpent унасан. Fire Serpent гэхдээ нэг л өөр харагдуулсан санагдаад байх юм. Өмнө хараал танихаар чи одоо нэг Fire Serpent чиг харагдахгүй байх юм. За, come on. Butterfly тайцсан бэ? Юу вэ? Butterfly унах магадлал тэнцүү штэ, boys. Бүх юм унах магадлал тэнцүү. Fire Serpent унагаасан. Надад trade offer ороод ирлээ. Юу вэ? Яадаг trade offer вэ? Нэг хятад над руу trade offer явуулаад байна. Миний чи хамаг skin ийг авъя гэж яах вэ те? За, нэг butterfly манайхаас. Манайхаас шүү. Emerald Web. Аймар муу болоо. Гэхдээ зүгээр. Гэхдээ зүгээр энэ яадаг trade offer вэ? Энийг хэдүүлээ харчих. Oh man, I saw you have a lot of skins. Оо, зөө зөө, манийх нь утгануудыг зүгээр л авъя гинэ ямад. За. Аймар л том giveaway лээ те, giveaway-д ороорой за. За, bye.